За, энэ дээр ногоон сэлэм эсвэл Despair юм уу? CM Albert хоёр аль нэг нь авал ер нь Brood дээр гоё. Despair physical нэмэх 40, аа юу болохоор CM Albert physical нэмэх 15 байдаг. CM Albert чинь цус нөхөлтийн ер нь бол цус нөхөлтийн байхгүй болгож байна гэсэн. Life steal-ийн байхгүй болгож гэсэн. А ингээд заримдаа болохоор ингээд баг 40 мөчөөс тоглож эхэлдэг гэх юм уу. 40 мөчийн HP-нээс ялагдсаар байна. Хамгийн муудаа нэг 42 3 дээш л байдаг та. Тэр хүртэл ялагдаад. Тэгээ ер нь дандаа мөнгөө хадгалаад тоглодог доо. 20 голдоо хадгалаад. 20 голдноос ер нь доошлуулахгүй тоглож байна. Тэгээд л ер нь сайн дөө. Тэгэхгүй мөнгөө өрчих юм бол тэгээ жоох хэцүү. 20 голдноос жоохон багасгачих юм бол хэцүү. Одоо ингээд яг энэ дээр ингээд попол гараад ирвэл эртхэн попол тавьчихдаг. Тэгээ эхэнгүү шууд чамд нэг gold юм. Нэг gold. Эсвэл 1-ээс 5 gold-ны хооронд баатрууд унаад ороод ирсэн. Тэднээс чи зааскын зарахгүй байж байснаад 3 gold 4 gold-ны баатруудын зараад тавьж болно гэсэн. Тэгэхээр чи үнэгүй 3 gold-той болчихно гэсэн. Энэ офшорын данстай болчихно гэсэн. За, нэг бродын нэг сан хоёр гарч ирээд нөгөө хоёроо тавиад бродын item өгөөд potion татаад Селенагаа урагшаа оруулчих. Селенагаа урагшаа оруулчихгоо бродид дээр чи мангар удаан цогцолтууд нэг л гэсэн үг. Тэгээ Човод дээр stun чигтэлчих юм бол Селенагаа зарчиж болно гэсэн үг. Ер нь Астра юм уу стана чигтэл авчвал ер нь гоё. Ер нь стана чигтэлсэн намайг амар байдаг юм дөө. Бродыг чинь шууд мангар хурдан цохино л гэсэн. Тэгээ хамгийн жоохон бага HP-тэй доор байх илүү амралтай хурдан item аавна. Тэгээ дээрэс нь ингээд зүгээр сайт. Нөгөөдүүл үсрэхээс түрүүлж үсрэх нь давуу талтай. Нөгөө хүмүүс чинь юм авахаас өмнө түрүүлээд тэд нар юм авч байна. Хамаагүй юм шин. Тийм, одоо ингээд түрүүлж үсрээд бродыг авал. Энэ дээр азтай байлаа бродыг. Одоо тэгээ мөнгө хадгалаад 8 level дарах гэж үзэж байгаа байхгүй. За, тэгээд нэг таарсан байсан, таарсан юм тийм. Alucard 3 гэж юм. Ер нь таарс авч ирсэн надад бас юу яаж 8 level дарангуутаа Brody тавиад 3 бичиж болно л доо. Болоо Brody Orange тавил. Яг stun гэхдээ чихэвчлэгдэхгүй болж байгаа юм байна та. Stun чихэвчилчих юм бол. Тэгээ яг Brody Chou Selena тавьсан ч болно. Гэхдээ тэгээ гурван баатар гурван жоох HP өндөр байх шаардлагатай. Одоо ингээ Заскын явсаар гурван level болж. Заскыг ерөөсөө би зардаггүй. Дандаа юм. Заскыг болохоор урталтай ингээ гурван level ингээд урталтай танк болоод явчихдаг. Одоо ингээ мөнгө хадгалсаар 9 level дарсан. Одоо хүнээ нэмж болно. Одоо хүнээ нэмээд Эсана тавиад саана тавиад одоо зарангуутаа юу болоод Гатото зарангуутаа Акай 112 тавиад тэгээ Кедиан авраа болж. Кедиан нь болохоор айгүй хөөрхөн урт танк болоход хэрэг болдог. Ер нь цаа чинь хувираад байна гэсэн. Урд талд нь хувираад танкраал гэсэн. Тэр чинь хооронд нь Бродыг онцох болоод байна. Тэгээ гурван level тэй Alucard. Сая ингээд Brody руу ойртоод ирэнгүүт нь түлхээ ачиж байгаа байхгүй. Энэ item ны давуу тал. Түлхдэг item ны давуу тал. Тэгээ одоо саан 3 өрөөд одоо хоёр ширхэг Brody гарч байна. Brody 3 өрлөө тэ. Энэ дээр тэгэхдээ айгүй хурдан Brody 3 өрсөн. Заримдаа Brody бүр гарч ирэх гэж айгүй уддаг. Энд болохоор Quartermaster Lancer хоёр явж байна. Энд болохоор Element явж байна. Lunox явж байна. Энэ Lunox mage эмблемтэй бол аймар. Ер нь л аймар сот юм да mage. За хоёрхан брод юм чинь ингээд мөнгөө тулцсан юмшсан. Энэ одоо сүүлийн хоёр авна. Одоо ганц брод. За ингээ гурван л. Одоо ингээл ганц ганц захиа хийчлээ. Энд. Байж одоо тэгвэл болвол Астра гэж эхэлнэ. Минотавр 3 3 гэж. Одоо тэгэхдээ энэ ингээд дуусчлаа да. Support гарцсан. Нэг л секунд дээ. Яг ингээд өнөөдрийн бичлэг маань дууслаа..